Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Уг нь бол би өнөөдөр хүүхдийн цэжний рентген зургийг хэрхэн унших вэ гэсэн сэдвээр хичээл оруулахар төлөвлөж бэлтгэж байлаа. Байлаа гэсний маань учир нь сүүлийн өдрүүдэд эрүүл мэндийн салбарыг маань тойрсон, эмчнэрийн маань тойрсон асуудлууд ара араасаа одоо цуурч гарсан. Түүнд хандж байгаа иргэдийн хандлага, түүнийг нь эргээд хүлээж авч байгаа эмчнэрийн сэтгэл зүгээд нэлээд их зүйлийг надад бодогдуулсан учраас энэ удаагийн дугаарынхаа сэдвийг өөрчилчихсэн. Сууж байна. Яг одоо би эмчнэрийн эмчийн алдаа гаргасан эмчнэрийн сэтгэл зүй ямар бай тийм бэ? Түүнийг яаж давж туулах вэ? Алдаагаа хүлээн зөвшөөрөөд өвчтнөөс яаж уучлалтгүй байх вэ? Ар гэрийнхэнтэй хэрхэн харилцах вэ? Алдаа гарсны дараа түүнийгээ давтахын тулд юу хийх ёстой бай тийм бэ? Талаар ярилцахаар шидэд сууж байна. Анаахын сургуульд байхад ирээдүйд чи нэг ажилд орно. За тийм магадгүй нэг алтаа гаргана. Тэр үед сэтгэл зүгээ ингэж удирдах хэвээр байдаг шүү. Тийм хүнд хэлэх хэвээр байдаг юм аа. Эсвэл хэлэхгүй байх хэвээр байдаг юм уу тий? Дээрээс нь алтаа гарахгүй тулд дараа дараагийн арга хэмжээнүүд юу авах хэвээр байдаг юм бэ гэх мэтчлэн ийм зүйлүүдийн талаар багш нартайгаа зөвлөлдөж ярилцаж амжаагүй төгссөн байна. Харамсалтай. Тийм ч учраас би өөрийнхөө миний сэтгэлд маш их хурсан хоёр их сурвалжаас орчуулсан бэлтгэсэн мэдээгээ танарт хүргэж байна. Дуустал нь сансаарай. Та бүхний яг одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ хүргэх явцдаа алтаа гаргаж, өвчтөнд их баг ямар нэг хэмжээний хохирол учруулж байсан үеэ санахыг хүсэж байна. Та бүхнээс ингэж асуух маань амаргүй байгаа ч гэсэн гаргаж исэн алдаагаа богинохон хугацаанд эргэн харах, алдаагаа эргэцүүлэх нь их чухал байдаг юм аа. Та энд видеого төр зогсоход эмнэлгийн тусламж үйлчилгээ хүргэх явцдаа алдаа гаргаж байсан үеэ эргэн санаарай. Энд асуулыг би эмчнэрээ хийхлэх болгондоо өрөөнд хідэн хүн байх нь хамаагүй асуултыг асуусныхаа дараа нэг худалгүй зогсооч хатдаг. Яагаад гэвэл ихэнх эмчнэрийн доктор ажил мэргэжилтэд алдаа гаргаж исэн үе нь их тод үлдсэн байдаг. Ийм ч учраас тэр үе амархан эргэн сандаг. Хэдийгээр алдаа гаргаж байсан тохиолдлоо үргэлж толгойдоо бодоод явдаггүй ч биднэрт аль хэдийн маш том нөлөө үзүүлчихсэн байдаг. Тэгэхээр дараагийн дасгал. Та яг одоо видеого төр зогсооно. Ажил дээрээ алдаа гаргасны дараа танд ямар мэдрэмжүүд төрж байснаа эргэн санаарай. Нам өгүүлэлээс уншижсэн эмч найз нөхдийнхөө ярьсан туршлагыг сонссон, бас өөрийнхөө алдаа гаргаж исэн үеийн туршлага зэрэгтээ тулгуурлаад алдаа гаргасны дараа мэдрэгддэг мэдрэмжүүдийг би дараах хэдэн бүлэг мэдрэмжээр төлөөлүүлж байна. Юуны төрөнд өвчтөн ба өвчтний ар гэрийнхэн шаналж байгааг хараад эмчд гонигтай мэдрэмж төрөх буюу сэтгэлээр ундаг. Үүнээс гадна эмч өөрийнхөө чадварт эргэлцэж, өөрөөсөө ч бусдаас ч ичиж санаа зовдог. Энэ ичгүүртэй санагдах гэдэг бол хамгийн хүчтэй сөрөг сэтгэл хөдлөлүүдийн нэг юм. Дээрээс нь энэ мэдрэмж бид ямар нийгэм ахуйд, ямар соёлд хүмүүцсэн бэ, бэлтгэгдсэн бэ гэдгээс маш их хамаатай байдаг. Тухайлбал эмч нар ямар нэг зүйлд буруу тагдах ёсгүй, үргэлж төгс байх ёстой гэдэг нийгэмд бүгдээрээ амьдарч байгаа бол ямар нэг алдаа гарлаа гэж бодоход түүнд эмч нарын сэтгэл санаа бэлтгэгдээгүй, ямар хариу урал үзүүлэхээ мэдхгүй байх жишээтэй. Өвчтөнд тохирол учруулсан алдаа хийсэн үед мэдрэгдэг бас нэг мэдрэмж бол айдас. Алдаа гаргасны дараа өвчтөн ба түүний гэр бүлийнхэн хэрхэн хүлээж авч ямар хариу үзүүлэх бол гэдгээс одоо намайг бидний юу гэж бодох вэ гэдгээс би тайдаг. Сүүлийнх нь ичээх буюу буруутгах хандлага. Хүнийг алдаа хийсэнд нь доромжлон буруутгах, ичээх, зовоох гэдэг байж болохгүй хандлага юм а гэж мундаг хүмүүсийн бичсэн маш олон ном хэллүүд байдаг. Гэсэн хэдий ч амьдрал дээр хүмүүсийн хандлага соёл өөрчлөгдөөгүй бид өөрсдөө мэднэ. Зөвхөн эрүүл мэндийн салбар биш, ямар нэг салбар, ямар нэг мэргэжлийн чиглэлийн ажил дээр алдаа гарлагийг ихэнхдээ алдаа дутагдлаа дүүрэх хариуцлага зөвхөн нэг хүн дээр буудаггүй. Ихэнхдээ хариуцлага хамт өөр хэмжээний байдгийг бид мэддэг мөртлөө өөртөө нийгмээрээ хэн алдаа гаргасан бэ гэж алдсан хүнийг хайдаг, алдсан нэгнээс гэм бурууга хүлээхийг шаарддаг ийм хандлагатай. Тэгэхээр иймч алдаа гаргалаа өвчнөөс өвчний гэр бүлээс гарах маргаанаас айн, дээрээс нь нийтээрээ буруутгаж чичлэн энэ үед дэмжих хамт олон байхгүй тохиолдолд тухайн эмчит хамгийн хүнд сэтгэлзэн өрчлөлт илэрдэг. Энэ нь өөрийгөө тусгаарлах явдал.
алтаа гаргаж өвчтнийг их бах хэмжээгээр хохироосон үед эмчит хамгийн түрүүнд мэдэрдэг энэ бүх мэдрэмжүүдийг сэтгэлзэн хэвийн хариу урвал гэж үздэг. Гэхдээ энэ мэдрэмж сэтгэл хөдлөлүүдэд удирдах, зохицуулах хэрэгтэй юм байна. Харин одоо Америкийн нэгдсэн улсын Бостоны хүүхдийн эмнэлгийн эмч Робертийн хүсэн ярилцлагыг та бүхэнд хүргэж байна. Энэ эмч маань өөрөө эмчийн алдаа за тэгээ түүнд хэрхэн одоо хариу урвал үзүүлэх юм бэ? Өвчтөнтэй ар гэрийнхэн хэрхэн харилцах вэ гэсэн маш том цогц хөтөлбөрийг эмч нарт сургалт болгон зохион байгуулдаг ахалтдаг эмч байгаа. Тэгэхээр маш сонирхолтой яриа өрнөсөн. Энэ маань өөрөө одоо харилцсан яриа байгаа. Би товчлохын тулд зөвхөн одоо хариулт хэсгүүдийг нь түүгээд нэгтгээд оруулсан байгаа шүү. Энэ сэдвээр ярихын өмнө би үргэлж өөртөө тохиолдсон нэг түүхийг ярмаар байдаг. Миний энэ түүх эмчийн алдаатай холбоотой бодлоодыг маань анх өөрчилсөн гэж би боддог. 30 жилийн өмнөх буюу намайг дөнгөж хүүхдийн эрдэнт байх үеийн явдал. Нэг орой би яралтай тусламжийн тасагт хуваартай ажиллаж байсан. Намайг удирдсан эмч хажууд байгаагүй, би ганцаараа байсан. Тухайн үед ганцаараа байх бол байдаг зүйл байсан. Тэгээд хүлээ авахаар 9 настай халуурсан амьсгалын дээд замын халдварын завьуртай нэгэн хүү орж ирсэн. Би хүүгээс асуумж авсан, үзлэгээ хийсэн, цусны дэлгэрэнгүй болон ариун чанар тодорхойлох шинжилгээ авсан. Тэгээд хүүд ацетаминофен өгөөд бусад өвчтнүүдэд үзэхээр явсан. 30-40 минутын дараа би нөгөө хүүдэр эргэж ирэхэд халуун нь буучихсан, цаваа сэргэлэн болчихсон байсан учраас вирусын гаралтай амьсгалын дээд замын халдвар байна гэж ууш тавиад гэрлөөний явуулчихсан. За тэгтэл өглөө нь лабораториас над руу уцтаад нөгөө хүүхдийн цусны ариун чанарын шинжилгээнд пневмококк эрэг гарсан байгааг хэлсэн. Тэгээд бид хүүгийн гэр рүү холбогдсон, гэрт нь очиод хүүг эмнэлэгт авчирсан боловч тэр үед хүүгийн биеийн байдал өмнөхөөсөө илүү дордсон. Тэгээд пневмококкийн гаралтай сепсис, менингит гэсэн онцтой хор шууд цэхийн амьдруулах тасагт хэвтүүлсэн. Хүү эдгэрсэн, гэхдээ харамсалтай нь мэдрэлийн нэлээд хүнд үлдэц өвчлөлтэй эдгэрсэн. Цаам үгэрсэн хоолын болон ходоодны гуурстай эмнэлгээс гарч байсныг би санаж байна. Хүүг эмнэлэгт буцааж авчирсан тэр өглөө намайг халдаг эрдэнт эмчээс манд дуудлага ирсэн. Би өрөөнд нь очиод хамт суусан. Тэгээд алхах эрдэнт эмч маань надаас өнгөрсөн оройн жижигрийн тэмдэглэлүүдийг би харлаа. Энэ хүүхдийн цагаас 40 мянган гарсан байхад чи юу бодож ийсэн бэ гэж асуусан. Яг тэр үед нүүр рүүгээ завхуулаад авах шиг надад санагдсан. Би цусны шинжилгээ авсан хэрнээ шинжилгээнийхээ хариугийн шалгахаа мартчихсан байснаа тэр үед цаасан. Хэрвээ би тэр хариуг харсан бол мэдээж би тэр хүүхдийг гэрт нь явуулахгүй байсан. Тэр үед надад маш хэцүү байсан, юу гэж хэлхээч мэдэхгүй хөшчихсэн. Тгээс суучахад алхах эрдэнт эмч маань надаа энэ алдаа чинь сайн зүйл огт биш ээ. Ийм алдаа гаргасан чинь чиний нэр хүндэд маш их нөлөөлнө. Би нөхцөл байдлыг яаж хийдгийг мэдэхгүй байна. Гэхдээ чи маш сайн сурч исэн. Тийм болохоор энэ явдлыг болоогүй юм шиг хоёулаа дундаа ингээд мэдээд өнгөрөөвөл яаж ийна гэж хэлсэн. Ийм л юм болсон. Хинч яг юу болсныг мэдээгүй, хамт сурч байсан ангийнхан өвчтний гэр бүл хинч юуч мэдээгүй, би хинт тийм тухай хэлээгүй. Гэхдээ өнөөдөр ч гэсэн би нөгөө хүүхдийг хэр яваа бол амьд болов уу? Миний гаргасан алдаа тэр хүүд болон гэр бүлд нь хэр их ушиг тарьсан бол гэж үргэлж бодож явдаг. Хизээч намайг орхитдаггүй бодол болсон. Миний энэ түүх тийм сайхан түүх биш. Гэтэл яагаад би үүнийг бусдад ярьдаг вэ гэхээр нэгдүгээрт минийхтэй ижил түүхүүдээ эмчнэр ярьдаггүй л болохоос байдаг гэж би боддог. Түүхийг маань сонсоод ийм зүйл тохиолдоход өөрөө ганцаараа биш шүү. Алдаа гаргасан л бол муу эмч, муу хүн гэсэн үг биш юма гэдгийг эмчнэрээ ойлгоосай гэж хүсдэг. Хоёрдогт миний түүх 20 жилийн өмнөх үеэсээ бид хэр хол явж чадсныг харуулдаг гэж боддог. Тухайн үед бидний хийсэн зүйл мэдээж буруу байсан ч болсон зүйлийг нууж хаах явдлууд цөөн биш гардаг байсан гэж би боддог. Гэхдээ одоо бол бүх юм өөрчлөгдсөн. Өнөөдөр бид тийм зүйлийг яаж хүлэн зөвшөөрөхгүй. Өнөөдрийн нэгэнд эмчийн алдаа гарлаа гэхэд өвчтөн түүний гэр бүлтэй ил тод шударга харьцах тал дээр бид анхаарах ёстой. Дээрээс нь алдаа гаргасан эмч юу мэдэрч туулж байгааг орхигдуулалгүй авч үзэх ёстой.
Бас нэг зүйл нь гэвэл хэрвээ бид алдааныхаа түүхийг, туршлагыг өөр хоорондоо ярихгүй бол гарч байгаа асуудлуудыг залруулах буюу тусламж үйлчилгээг аюулгүй болох боломжоо алдана. Жишээ нь миний тохиолдолд алдаагаа нуулгүйгээр гарсан асуудлын шалтгааныг засах маш чухал боломж байсан. Гэхдээ ярилцаагүй хилээгүй учраас чухал лабораторийн шинжилгээг яаж дахин орхигдуулахгүй байх вэ гэсэн асуудалд хизээч одоо дахин сөхөгдөж яригдаагүй. Тэгэхээр өөрийнхөө энэ түүхээс туршлагаас үүдээд би сүүлийн 10 жилийн чиглэлээр ажиллаж байгаа юм аа. Ингээд Роберт эмч маань одоо хүртэл өөрийг нь одоо дотроос нь зовоож идэг, бусадтай хуваалцахад тийм ч амархан биштэй ийм түүхээ маш олон орны эмч нартай хуваалцсан байна. Энэ түүхийг сонсоод хэрвээ тухайн үйл явдал энэ цаг үед болсон бол яаж хидэгдэх байсан бэ гэж та бодоод үзээрэй. Нөгөө нэг хоёлаа ингээд дундаа нуучих гэсэн халах резидент бол өөрөө буруутгагдана. Түүний дээр удирдах байсан бас эмч маань давхар буруутгагдана. Яагаад гэвэл нэгдүгээр курсын резидент эмчийг аюулгүй, эрсдэлгүй ажиллах нөхцөлийг нь бүрдүүлж өгөөгүй гэдгээрээ буруутгагдана. Тэгэхээр цаг үе, эрүүл мэндийн тогтолцоо ямар одоо их өөрчлөгдсөнийг үнээс харж болох юм аа. Ингээд цааш нь үргэлжлүүлье. Эмчийн эмнэлгийн тусламж үйлчилгээний алдаа ер нь хэр их гардаг талаар нарийн гаргасан дата байдаггүй. Гэхдээ Бостоны эмэгтэйчүүдийн эмнэлгийн зүр судасны эмгийн тасаг ба сэхий амьдруулах тасагт 2002-аас 2003 онд хийсэн судалгаа байна. Хуучных боловч одоо энэ тоо тэгтлээ хөрчлөгдөөгүй гэж би бодож байна. Энд харуулснаар өвчтөн хэвтэн эмчлүүлсэн 1000 өдөрт урьдчилан сэргийлж болох үйлс adverse event буюу гаж нөлөө алдаа 36 удаа тохиолдсон байна. Үүнийг хүндийн зэргээр нь задалж үзэхэд 13 нь илэрхий, 19 нь хүнд, 3 нь аминд аюултай, 1 нь амь насанд хүрсэн гаж нөлөө буюу алдаатай ажиллагаа байсан байгаа юм. Одоо эмч нарт зориулсан хөтөлбөрт багтсан удирдамжнаас чухал бас хамгийн хэцүү гэсэн хэсгүүдийг ярилцъя. Хамгийн түрүүнд тусламж үзүүлэх баг өвчтний хэрэгцээ бүрэн хангагдсан эсгэд анхаарах. Учир нь алдаа гаргасан эмч өвчтний уур бухимдлаас айх, мөн гаргасан алдаанаасаа бол санаа төгссөн байдаг зэргээсээ өвчтөнд хэрэгтэй тусламж үйлчилгээг орхитуулж магадгүй байдаг. Тасагт ямарваа нэгэн гаж нөлөө алдаа гарлаа бүх сандарт тэмцдэг. Зөв бодож сэтгэж чадваргүй болตก. Ийм үедээ хамгийн түрүүнд нөгөө үргэлж нэгдүгээрт байх ёстой өвчтөндөө санаа тавих ёстой байтал тухайн алдаанаасаа болоод өөрийгөө тасгийнхаа эмч нарыг яах бол гэсэн бодол нь төрүүлээд байдаг. Тэгэхээр хамгийн нэгдүгээр санаж авах зүйл бол хэрвээ хариуцсан эмч алдаа гаргасныхаа дараа ажлаа үргэлжлүүлэн хийх чадваргүй байвал хин нэгний тусламжийг авах хэрэгтэй, өвчтөнд тусламжаа гүйцэд үргэлжлүүлэн үзүүлэх хэрэгтэйг мартаж болохгүй. За тэгвэл алдаа гаргачихлаа гэж бодъё. Нөгөө айдас, санаа зовх гэх мэт олон мэдрэмжүүдтэй өрөөндөө халхын хизээ нь өөртөө тусламж хэрэгтэй болсныгоо мэдэхгүй те. Тэгэхээр яаж мэдэх вэ гэхээр энэнд одоо онсон хариулт байхгүй ч гэсэн бусдын түүх туршлага маш их тусалдаг. Алдаа гарсан үед эмч тухайн процедурыг хийх чадваргүй байгааг олж харах, оронд нь чадах нэгнийг оруулж нөхцөл байдлыг эргүүлэх чадвартай, мэдлэгтэй, туршлагатай хүн дундаа байлгана гэдэг маш чухал юм аа. За дараа нь энд гарсан гаж нөлөө буюу алдааг өвчтөн гэр бүлийнхэнд хэлэх шаардлагатай эсхийг шийднэ. Кэсэмэд нэгдүгээрт хэрвээ энэ гаж нөлөө чамд эсвэл чиний садан төрөл тохиолдсон бол чи өөрөө мэдхийг хүсэх байсан бол хоёрдугаарт энэ гаж нөлөө алдаанаас болж өвчтний эмчилгээнд өөрчлөлт орох бол алдаа гарсан тухай өвчтөнд хэлнэ гэжээ. Тэр нэг ясандаа өөрт чинь эмч эмнэлгийн ажилчид яаж үйлчлээсэй гэж хүсдэг яг түүгээрээ өвчтөндөө хандах ёстой. Тэр хүний оронд байсан бол ямар мэдээг чи өөрөө мэдхийг хүсэх байсан бэ? Түүгээрээ бодоод өвчтөнд алийг нь хэлэхгүйгээ бодож хязгаарлана гэсэн үг. Гэхдээ өвчтөн түүний гэр бүл бидэнтэй адил бодох албагүй, магадгүй эмчид итгэдэггүй хүмүүс байж болно, бүгдийг нь нэг бүрчлэн мэдхийг хүсдэг хүмүүс байж болно. Тэгэхээр тухайн өвчтний болон гэр бүлийнх нь өмнөөс одоо өөрсдийгөө тавьж бодно. Эднэрт юу хэрэгтэй байна вэ? Би хамгийн санаараа яаж тусалж чадхаар байна вэ гэсэн үндсээр ярилцах нэ. Удирдамжийн тусгагцсан дараагийн нэг зүйл нь юу болсон талаар мэдсэн тухайн өчтөл өвчтөнд болсон явдлын тухай тодорхой хэлэх. Юу болж өнгөрсөн тухай мэдэх эрх өвчтөнд бий. Гэхдээ болж өнгөрсөн явдлуудыг холбож хамааруулахгүй байх, таамаглаж ярихгүй байхыг анхаарах хэрэгтэй. Гэтэ.
Эмчнэр бодохдоо юу болсон тухай бүх мэдээллийг эхлээд цуглуулж мэдээтхий, дараа нь өвчтөнтэй гэрийнхэнтэй уулзаж тайлбарлая. Тэрэн дээр гэж боддог. Гэтэл үнэндээ тэр одоо өнгөрч байгаа цаг хугацаанд ар гэрийнх нь эдгээр маш том алдаа хийсэн байна. Хэлэхгүй байна, хинч юу ч ярихгүй байна гэж сүргөөр хүлээж авах нь ихсдэг. Ар гэрийнхэнтэй ярилцахаа хойшлууллаа гэд ямар ч сайн үр дүн гардаггүй. Харин ингэж юу болсон мэдсэн даруйда ярилцахдаа болсон явдлуудыг нэг том зураг болгож харах гэж хүмүүс оролддог. Ингээл ийм юм болсон байх гэж таамаглал дэвшүүлж ар гэрийнхэнтэй нь ярилцдаг. Энэ бол маш буруу, дараа нь жинхэнэ болсон явдлыг одоо мэдсэн хойноо өөрөө хэлсэн үгнээс буцах үнэхээр хэцүү байдаг. Бас нэг зүйл нь хэрвээ том, жижиг тэгээ бүх өрчлөлийн сэргийлж болох байсан алдаа бүхнээ өвчтнүүдэд хилээд байвал эмч нарт итгэх, итгэлээ алдах, улмаар одоогийн байгаа хэдий төгс биш ч гэсэн сайн чанартай тусламж үйлчилгээнээсээ зүгтах аюултай. Харуутын амаа ухааны сургуулийн эмчлүүдэд байдаг нэг журам нь хэрвээ эмч гарсан алдаа гаж нүлэг өвчтөн ба гэр бүлийнхэнд хэлэхгүй гэж шийдвэл түүнийг ёс зүйн хорогоор дахин хянаж шалгах ёстой ийм журамтай. Мөн энд онцлох нь өвчтнөөс уучлалтгүй харамсаж буйгаа илэрхийлэх ёстой. Ингэхдээ зөвхөн гарсан алдааг урьдчилан сэргийлж болохгүй алдаа гэж тогтоосон тохиолдолд эмч өөрийн биеэр эсвэл байгууллага хариуцлага хүлээж уучлалт гуйна гэсэн байна. Тухайлбал нэг алдаа гарлаа, зайлсхийж болох алдаа байсан уугүй юу? Мэдэж амжаагүй байтал шууд явж ороод гэрийн ханд нь уучлаарай ийм болжээ гэд тиймээ бидний буруу гэсэн утгаар яриад явчихдаг. Ингэж болохгүй гэж энд хэлсэн байна. За өвчтнөөс уучлалт гуйх тухайд Роберт эмч маань I'm sorry буюу намайг уучлаарай гэх үгэлбэрийг одоо хоёр утгыг бид нарт сонирхолж хэлсэн байна. Тэгэхээр англи хэлэнд энэ маань хоёр тис өөр утгаар хэрэглэгдэж болдог. Нэгдүгээрт I'm sorry гэхэр намайг уучлаарай, тийм ээ би буруутай, намайг уучлаарай гэсэн утгатай. Хоёрдугаарт жишээлбэл I'm sorry that your mom's not doing well гэх юм бол ээжийн тань би муугаад харамсаж байна. Танд ямар хэцүү байгааг ойлгож байна гэсэн утгатай. Энд бол хоёр дахь хэлбэр дээр ямар ч удаа тийм энэ бол тийм ээ миний буруу гэсэн утга ерөөсөө байхгүй. Тэгэхээр энэ хоёрыг эмч нар маань салгаж одоо ойлгох бас мөн хэрэглэх ёстой гэдгийг онцолж хэлсэн байгаа шүү. Ажил мэргэжил дээрээ гаргаж ирсэн алдаа чинь таны амьдрал зөргөөр нөлөөлсөн үү гэсэн асуултыг эмч нараас асуугаад дараах байдлаар хариулсан байна. Ажилдаа сэтгэл ханамжтай байдал, өөртөө итгэх итгэл, нэр хүнд, ирээдүйд алдахаас айх, айдас төгшүүр тэр бүхэл нойронд нь хүртэл сүргээр нөлөөлсөн байгааг харж байна. Тэгэхээр эмчилгээ үйлчилгээний алдаа гарахад мэдээж ихний хоригч нь өвчтөн байдаг. Харин алдсан эмч өөрөө хоёр дахь хоригч нь бас болж идэг. Зарим нь ажилгүй, амьдралгүй болно, зарим сэтгцийн эмгээр өвчлөн. Ийм ч учраас эмч нарт энэ чиглэлээр тусгай хөтөлбөрөөр хичээл ордог. Ингээд бэлтгэсэн мэдээлэл маань бол үгээр дуусч байна. Тэгээ өөрийнхөө зүгээс хэлэхэд би бол залуу эмч, миний ажилласан цөөхөн жилийн одоо хугацаанд би алдаа гаргаж ирсэн үү гэвэл гаргаж ирсэн, би алдчихж ирсэн. Азар одоо хүнд хохирол учруулаагүй. Гэхдээ эмч нар бид нар бүгдээрээ алдааг бол том ч бай, жижиг ч бай хамаагүй өвчтөнд тохирол үзүүлсэн бай, үзүүлээгүй бай хамаагүй жижигээс нь ахуулаад бүгдийг нь хоорондоо ярилцдаг байх хэрэгтэй. Түүнээсээ суралцдаг байх хэрэгтэй юм аа. Тэгээ миний сүүлийн хоёр ажлын байран дээр бол би adverse event form гэж бүгэлдэг байсан. Дээрээс нь түүнийхаа дараа correction plan буюу алдаа яагаад үсчвэ? Тэгвэл үйл ажиллагааныхаа стандартыг ингэж өөрчилчихё. Тэгвэл алдаа гарахгүй гэсэн зүйлээ бичиж ороод түүнийг хамт олонтойгоо удирдлагтайгаа ярилцаад ингээд бүгд суралцаад дуустал ийм байсан. Тэгэхэд миний бичлэгийг надаас илүү их туршлагатай хүмүүс одоо үздэг учраас та бүхэн надтай санаа бодлоо өөрсдийнхөө туршлагаас хуваалцаарай гэж хүсэх байна. Тэгээд анхаарал тавьсан баярлалаа. Дараагийнхаа дугаартаа хүүхдийн цэцэрлэгийн энтхэн зургийг хэрхэн унших тухай маш гоё хичээлээр уулзах болно. Баярлалаа.